За найс. За манай өнөөдөр 12 сарын манай салат мастер Joyo Cooking гэдэг манай дилер юм. Манай Монгол дилерийн манай анхны шинэ жилийн манай анхны Christmas-ийн open house болж байна. Тэгээд ийм гой үндтэй ийм гой өдөр болж байгаа учраас манай салат мастерийн манд бүх консалтингууд манд ирсэн байна. Тэгээ өнөөдрийн манай grand prize маань grand prize мөнгөтэй овоо дүүр мөнгө байна. Нэгдээд ерөөсө 7 сард албан ёсноор салат мастер зөвшөөрөл аваад албан ёсноор одоо анхны дэлхийд анхны Монгол дилер гэдгээр Чикаго хотод анхны дилер ингээд нэгцэн 7 сард албан ёсоо. Тэгээ одоо 7 сараас хойш бид нэр 8, 9, 10, 11, 12 ингээд 5 сар бид нэр ингээд бүгдээрээ супер ажил хийгээд супер супер борлуулалт хийгээд бас зөндөө олон гоё гоё юм өнөөд энэ 5 сарын дотор гоё юм амжуулсан. Тэрний дотор бид нар бүр дэлхийд бид нар эхний 2 дахь сар дээр энэ 3 дахь сард энэ 9 сард баха бид нар нөгөө нэг юм дээр гарч чинь хэдэн сард гэдэг бид нар шагнал авсан чинь бид нар нөгөө дэлхийд юунд орсон 14 орсон 9 сард 9 сард баха манай 9 сард орсон манай баг дэлхийд манай 54 оронд 54 56 оронд байдаг 600 дэлгэрээс 14 борлуулалтаараа орж манай баг шалгарсан байгаа 89 сар. Тийм болохоор энийгээ бас ингээд тэмдэглэхгээд энэ жилийнхаа дуусаад одоо ахиад айгүй бүр том бүр супер одоо дараа жил бид 2024 он манай одоо дилерийн маань гол зорилго маань одоо энэ дараа жил бид мастер дилер болох юм уу? 2-3 миллион долларын борлуулалт хийж мастер дилер болох одоо том том зорилго тавьсан байгаа. Тэгээд манай баг үнэхээр супер ажиллаж чадна гэж би итгэж байна. Бид нар ажиллаж чадсан. Төрөө жил бид нар хуучин дилерээс гарахад бид нар төрөө жил бол бид нар номер 1 тиймэр нэг удаа бид нар сонгогдчихсан. Манай Монгол тим. Тийм болохоор төрөө жил 2023 онд манай төрөөжийнхаа дилерт 1.2 миллион долларын 800 гаруй мянган долларын борлуулалтыг манай Монгол баг хийж манай юугийн хат дилерийг мастер дилер болох гэж замд хөргөж өгч чадсан. Тийм бол манай баг бол хүчтэй, чадвартай, боломжтой. Одоо манай хүүхдүүд бол үнэхээр супер супер хүүхдүүд байгаа. Тийм бол манай консалтингуудтай бүгдээрээ холбогдорой. Манай кухин шоу үзээрэй. Манай продуктуудыг үзээрэй. Манай тогоонуудыг сонирхоод үзээрэй. Үнэхээр одоо тийм эрүүл мэндтэй анхаарч байгаа. Эрүүл одоо лайфстайл, эрүүл хоол, гэр орондоо инвестмент хиймээр байх юм бол манай тогоог сонирхоод үзээрэй гэж хэлмээр байна. За тийм өнөөдөр манай grand prize-ийг манай жижигхэн зочид маань ирсэн байгаа. Тэр жижигхэн зочид маань ирээд гоё одоо манай суглааны адилхан тодруулнаа. За хоёрын нэг нь хүрээд ир. Хин ирэх үү? Софья ирэх үү? Хин ирэх үү? Эмма ирэх үү? Хамгийн жижигхэн юм блэ? Эмма ирэх үү? Софья ирэх үү? За нааш хүрээд ир. Тавга тавьчихаа. Тавга тавьчихаа. Нааш хүрээд ир. За. За чи эндээс ингээд сонгош. За сонгоо. За нэг нь сонгоч. Оо энэ эргүүлж байна. Зүгээр сонгохгүй байна. За. Тау. Оо энэ чи тав би байна. Нөгөө би нөгөө тав номер би авахгүй. За. Ахаад. Уурдах гэж байна шүү дээ. Хит энэ. Юу юм бэ? Юу юу. Шейк хийдэг
мана шейкер байна энд байна. Тэгтээ бас мана энэ эгийгч мана энэ дилерийг өнөөдөр одоо тий индипендент дилер болж гарахад бас өөрийн аяйгуу том хувь нэмрээ оруулаад анхны Монгол багаас сард 10 сейл хийж тий цинкер пижака өнөөдөр унаас авчих ёстой байсан байна. Тийм болохоор тийм тусгай шагнал салаад мастраас авсан байгаа. Тэг өнөөдөр үнэхээр энэ тогоо маань эзнээ олж авсан байна гэж бодчих. Эгэ натан баярлалаа. Натан баярлалаа. За отох хүлээж хэдэрхий баярлалаа дуудлаа. Атаа хаад утс утсныхаа юу олохгүй ингэж штэ. За өнөөдөр бас баяртай байгу. Мундаг хоёр зурцуулсан. Баярлалаа. Thank you. За яагаад сонсоорой, сонсоорой, хата андуулаарай. За энэ хоёр ирхэн байна штэ. Өнөөдөр өглөө Монголоос онгоцоор бууж ирсэн. Тэгээд өнөөдөр яг ч юм уу. Яста бүүчээ дарга. Энэ бүүчэ ч уул манай гэршүүл штэ. Одоо ингээд сэнд ярьж байна. За танилцуулахад Монгол байдаг их хатын чулуу гэдэг үндэсний компани захирал. Тэгээд төрийн урлагаар одоо өнөөдөр Чикагод болсон. Тэгээ өнөөдөр бидний үйл ажиллагаа нэг 3 хоног энэ Чикагод зургийг авах. Тэгээд 4 хоногаас бид ингээд босгоч байгаа. Тэгээд яг нь Монгол Чикагод байдаг монголчуудад ерөөсөө өөрийнхөө үйл ажиллагааг таниулах зорилготой ирж байгаа. Тэгээд орчмондоо Ихатын чулуугийн пэйж хуудсаар та нар ороод энэ хүний хийж байгаа үйл ажиллагааг та нар бүрэн сонирхож олно. Ямар гинэ их хатын чулуу. Их хатын чулуу. Их хатын чулуу. Монголсоор юм уу? Их хатын чулуу гэж. Тэгэхээр одоо чулууны бизнес одоо үйл эрдний чулуунуудын бизнес хийдэг гэсэн үг. Өмнөд юм та өмнөд ч одоо юм уу тийм. За. Манай тугаарч бас үлдэнэ тааш тийм. Энэ хүн бол бас өөр ингээд нөгөө айгуу том компани байгуулад бас өөр ингэсэн тодорхой үйл ажиллагаа явуулаад нэлээ олон тодорхой хөвчөд өргөдсөн юм байна. Тэгээ энэ хүн бас Америкт ирж байгаа гол зорилго нь болохоор өөр ингэсэн төсөл боловсруулаад Монголд хэрэгжүүлээ. За тэгээ хэрэгжүүлээ тэр нь айгуу амжилттай явагдчихж байгаа юм байна. За тэрийнхээ одоо бас гадаадд байгаа монголчуудад танилцуулаад тэр төсөл дээр хамтарч ажиллах хүн байвал бас одоо ингээ оролцож болно шүү гэдгийг энэ хүн бас одоо уул маргааш тэр ивент нь болно. Тэгээ маргааш элчин сайд дээр оройны 5 цагаас 7-ийн хооронд шүү тэр. Элчин сайд дээр манай Чикаго хотын Шамбургт байдаг Монголын элчин сайд дээр 5-аас 7-ийн оройн цагаар ирж энийг сонир энэ прожектыг сонирхож болно. Тэгэхээр агийн хаалгада таасыг одоо оруулж болно. Үний тоог үзсэн. Тэгэхээр яг хөө сонирсон байвал нэрээ хэлээд ингээд нэрээ бичүүлээд очиж болно шүү. За яа. Тэг энэ хоёр том төсөл явагдаж байгаа. За за тэгээ бид нөгөө өнөөдөр бас дилерээсээ өмнө бас гоё бэлэг одоо энэ манай энэ зочин орж ирсэн байх. Тийм болохоор зочиндоо нэг бэлэг барьчих. Түгхүү. Манай Саадуд мастрийн зочин нь одоо Монголоос ирээд өнгөж буугаад хамгийн түрүүнд манай компаниар байгаа шүү. Манай компаниар зочин ирсэн байх. Тийм болохоор бас нэг шинэлэг болж байгаа юм байна ингээд гоё. Манай дэжнес барьчих. Түгхүү. За баярлалаа ирсэн. Тавчин танилцуулгач тогооныхоо үйл ажиллагаа гэдэг. Одоо танилцуулгачтай тэгээ суугаач эхлээд голно. Яагаад тийм шаардсан дээр хараад цаараа тийм нэг юм хийж суулгаад яаж хийх вэ? Магашны сервис тогоо. Би магаш дээр очиж байгаа. За, тэгээ юу яа. Түү. Уустара бид нэ яа. Яа. За, яа. Амс жүрхгүй. Энэ боомсоо. Уустад 5 минут. Аа, яа. Тэгээ босс эдэнэ. Нэг 2 минут үлдээ. За, тэгээ. Одоо биш тэ манай зочин бас ирчихлээ. Манай гоё өнөөдөр ширээ засасан байна. Тэгээ бүгдээрээ гоё баярын бэлгнүүдээ бүгдээрээ хуваа.
алдцаад ингээд гоё юм оройгоо өнгөрөх гэж байна. Тим болмор манай дараагийн open house маань 1 сар болно. Тэгээд хэрвээ та нар сонирчээгүүд манай Sound Master Mongolia page дээр ороод манай дараа дараагийн ивентүүдийг сонирхоод үзээрэй. За тэгээд бүх үзэгчдээ сайхан амтсаарай. Good night, Merry Christmas. Тэгээд шинэ оны мэд хүрье. Bye bye.